Өнөөдрийн тухай бичлэг таа. Өдөр нэгэн амьдрал part 2. За, тэгээ би юу гэж байна вэ гэхэд би өдөр нэгэн амьдрал part 2 эхэлж байна. За, тэгээ би хөдөлсөн байгаа. За, тэгээд би part 2-оо дараа гэж бодсон бол тэгээ хиймээр санагдаад хэлээ. За, одоо яах гэж байна вэ гэхээр ингээд би нэг дүүтэйгээ авч байгаа. Дүүтэйгээ ингээд чаргаар гулгана. Одоо бид хоёр ийм нөгөө пиарын чарга байдаг шээ, тэд нар чинь аймар аюултай болохоор бид хоёр тийм чарга авахгүй, зүгээр энгийн одоо пүмпүм байгаа. За, тэрүүгээрээ бид хоёр яаж хэрхэн гулгадгийг та нар харъя. Харъя гэж харуулъя. Тэгээ ямар ч одоо дүүтэйгээ хувцас өмсөж гараад тэр чаргаар гулгалаа. За тэгээ одоо энэ дээр нэг залруулга хийх гэсэн, юу вэ гэхээр би нөгөө нэг за яаж байгаа энэ нөгөө камера ингээ уг хэвтээ энэ үү яана уучлаарай. Тэр нөгөө нэг хэвтээ бичихээр яг гоё миний нүур шиг яг гоё харж байгаа. Тэгсэн чинь цэнийг би андуураа ингээ босоо бичсэн. Одоо ийм өргөн харагдана. За, тэгээ дараагийн бичлэгүүдээр би тийм алдаа гаргахгүй байхыг хичээнэ. За, ямар ч бичлэгээ үргэлжлүүлээ бүгдээрээ үзцгээе. Юу? Одоо би ингээд юу оруулсан, дуу оруулах бол юу юм? Аягүй аймар суу сонсогдоно. Баяртай ээж. За, бүгдээрээ бай. Манай хамаа бид хоёр аймар гоё ингээд дээд хийсэн байгаа. Энийг би нэг Ноднингийн ууршнангийн цагаан сарлаа авч ирсэн. Энэ чинь одоо би Монгол авч байгаа. Ямар ч одоо дуу оруулаа. Аймар салхитай. За, орчин үеийн хүүхдүүдэд тайлбарлая. Энэ яг юу юм гэдэг тайлбар өгвөл энэ төмрөн юм байна байхгүй юу? Тэгээ бид хоёрд ингэж чарга ерөөс байхгүй. Тэгээ та нар хөдөө ирсэн чинь ингэж чарга байхгүй жаад байхгүй бол ийм өөрт байгаа юм материалаа бас хэрэглэж болно. Энэ чинь бас хөөрхөн бид хоёрт ээжшээд болчих хөөрхөн гултаж байгаа. Энэ чинь бас хөөрхөн. Энэ ингээ манай нохой байхгүй ингээ Монгол банхар болох юм гөө тэ. Энэ чинь аймар хөөрхөн, бид хоёрыг хаан ч явсан ингээд хамаатан чинь бид хоёр хаан ч явсан ингээд дагаал яваад байна. Хөөрхөн амьтан ингээд дагаал манаал яваад байна. Хөөрхөн. За, төмпүгэ галзуу. Гэл аа хүрээ дэрээ. За, би ингээд дүүтэйгээ тоглож өгсөн юм даа. Ингээд жоохон жээжнэж байна таар зориулж тэг ингээд дүүтэйгээ тоглоод маа. бид хоёр хоёулаа гоё дээлвсээд гоё байсан. За, энэ хэсгээр яг ингээд мэдрэл муутай юм шиг тэр нөгөө төмпөнгөөр гулгахгүй ингээд ургадаа явж байгаа вэ гэх нөгөө манай энэ доод талд ингээ чулуунууд байгаас бид хоёр чинь саяны гулгаж байснаас шал өөр газар хүрээд ирсэн. Тэгсэн чинь тэр төмпөн маань шууд ингээд чулуу руу ингээ хад руу очиж мөргөөд манай дүү сая ингээд юу яаж байгаа хамаатан дүү маань гулгаж байгаа ингээ тохойгоо хураацсан. Тийм болохоор надад ч эрсдэлтэй, тийм болохоор бас манай хамаатны дүү жоохон дүү ч эрсдэлтэй болохоор би ингээд зүгээр ингээ гулгасан байгаа шүү. Тэр нь бол аймар эрсдэлтэй юм билээ. Тэрнээс аймар айсан. Манайх ингээд муу борлонгууд авахгүй юу? Одоо тэр муу борлонгуудынхаа хэвгээ өгөх гэж тэжээлийн. Тэгээ нүуний шинүүд гэх муу борлонгууд байгаа. Тэр Тэгээ одоо хотын хүүхдүүд маань намайг үзээд ингээд борлон гэж юу хэлдэг юм бэ? Шигний дүү хэлдэг юм уу? Шигний ээж хэлдэг юм уу гэж бодож магадгүй. Борлон гэх нь одоо нэг настай ишиг гэсэн үг. Тэгээд борлон гэж нэрлэдэг байхгүй. Одоо ишгээс нэг насаар илүү гэсэн үг. Тэгэл дүүнгээс гарсан ишигнээ дүүнгээс гарсан ишигнээс арай өөр одоо том нь тэрийг борлон гэдэг байхгүй. Одоо хамгийн багын ишиг, тэгээ борлон, тэгээд ямаа энэ тэр ингээ болцдог байхгүй юу. Тэгээд дөнгөж гарсан ишигний дөнгөж дээд талыг нь борлон гэдэг. Одоо бид нар гартлаа ээд мэдээлэл өгсөлч. За, одоо ингээд бид нар борлонгуудаа хэвийг өглөө. Гарцгаая мөнрөө. За, бид хоёр ингээ хэвээ байна. За, том томоор аваад борлонгуудаа өгнө. Тэгээ борлон ер нь бол юу байх вэ? Ингээд эрүүл юм идэлтэй байдаг. Опа. За. За, авч. Одоо энэ манай борлонгууд ингээ бэлчээр явж ирчээд гадаа хэвгээ үлээх гээд бүр хашаа машаа нураачих гээд байж байна. Хэвгэндээ айгу дуртай. Бидний хувьд бол сонин амттай байвал эдний хувьд нь бол үнэхээр гоё амттай байдаг. За одоо. Пү яаш. Я, энэ хэсэг жоо. За. Энэ талд нь За, ингээд бүгднийг явгаа тавина. За, одоо ишгэнүүд маань үүд онгойлгохоор дайралтаар орж ирнэ. Алж. За, давай. За. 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 За, ингээ болчихлоо. За, одоо манай найзууд ингээ хэв рүүгээ явж гин ирж гин. За, орцгоо. Орцгоо, орцгоо, орцгоо. Ийм хөөрхөн юмнууд ингээ бэлчээр дээр явчаа л ингээ хүрээд ирж. Хэв рүү яриад. Одоо бонороо энэ үлдсэн жоохон хэвгээ гэр лүүгээ оруулцгаая. За, иши борлонгуудаа хэвгээ өгчлөө. Одоо гэр лүүгээ орцгооё. За, борлонгуудаа хэвгээ өгчлөө. Одоо ингээд өдрийн ажил дууслаа. За, тэгээ миний бичлэг дууссан нь үзсэн баярлалаа. Тэгээ лайк болон subscribe дараарай. Баярлалаа.